уралдаан дээр Монгол банкныхын санхүү зөвлөлт хорооныхан орж байгаа та ашиглаад нэг юм тодруулъя гэж утсан юм аа. Тэгэд хоёр институцээс асуунд хариулт маш товчхон хариулж ирээ. Болно болохгүй ганц ганц л үг хэлчихэл болно. Монголын ипотекийн корпорац гээд цэвэрийг зуучлалын юм институц байгаа. Монгол банкнаас ипотекийн зээл 8% зээлийн их үсрэгэд мөнгө гаргадаг. Уг институцээр дамжуулаад банкуудад 8% зээлийн үсрэг очиж байгаа. За эргэн төлөлт нь сар бүр буцаад энэ МИК компанитер төвлөрдөг, хуримтлагддаг, ийм хуримтлын сан үүсдэг. За тэгэхээр энэ хуримтлын сангаас энэ хөрөнгө за дотоодын аль нэг арилжааны банкны дөрмийн сангийн их үсрэг болж очих ийм боломж байдгүй, ингэж болох уу? Болно болохгүй гэд ганц ганц зүгээр л хариулаад өгөөч. Хоёр институц нь. За хэн хариулах вэ? Дөрв байна уу микрофон? Йоо, дөрвийг өгдөө. За яг одоогийн өнөөдөр Монгол банкны хууль эрх зүйн газрын эрхсэн болгох хэлцээний цохил эрдэнүүдийг жоохон гүшүүний асуултанд тодруулалт хариул өгөө. А одоогийн өнөөдрийн банкны тухай хууль хөрөнгөөр баталгаа зүйн цаасны тухай хуулийг мөн МИК хувьцаа эзэмшдийн бүтцийг аваад үзэх юм бол одоогийн МИКс банкнуудын хувь нэрлүүлсэн хөрөнгөд оруулах нь банкны тухайн 36-12-т зөрчлөх нь гэсэн юм дүгнэлтүүдийг Монгол банкнаас гаргаж байгаа. Тэгэхээр болохгүй гэсэн үг. Тэр хууль тогтоомжийн өөрчлөлт орцсон тохиолдол боломжтой. Нэгдүгээр микрофон сагын зөвцүүлэхээр ариун аа. Санхүүгийн зохицуулах хорооны ажлын албаны дарга Ариуна Чахлан гүшүүний асуултанд хариулъя. МИКийн хувьд түрүүний хэллээ одоо Монгол банкнаас одоо арилжааны банкуудын дөрмийн сангийн хэмжээг хянаж зохицуулдаг учраас тэр хүрээндээ болвол шийдвэрээ болвол бүрэн гаргах боломжтой. Харин нөгөө манайхаас болвол ТЗК-нуудын хувьд ногдл ашиг тараахыг болвол бүрэн хоригдсан байгаа. Гэшүүл асуулт.